Тухайн үед squats биш 118 байсан уу? Одоо байсан газар нь 6 юу. 116 юу? Oh my god, I'm sorry. Ингэж бодох юм. Тэгээ бид хоёр бүр хүүдээ Майки гэдэг нэр өгчсэн заяа. Наруто шиг тий. За бэлэг сайхны Майки гэхээр амар тэнэг сонсогдсон юм байна. Та тэгтээ дэглэж уу? Дэглээч. Дэглэж хэр ямар идэвхтэй сонсогдсон тий. Дэглээч гэнэ. Дэглэж. Цааш хүүхдүүдэд дэглээлтэй. Өө чи суу чи босоо чи нааш. Одоо ингэ шинэ жил болох ч байгаа шүү дээ. Одоо өмнө ямар байсан бэ? Одоо ямар болж өөрчлөгдсөн бэ? Бүгдийг нэдэн шүү дээ. Хоёр нөгөө нэг 12 сарын 25-нд хурмаа ижсэн болохоор Christmas-аа тийм тийм давцуулж ингээ хурмаа исэн болохоор амар гоё идэг. Тэрийг илүү тэмдэглэхийг хичээ. Одоо маань болохоор шинэ жилийн тохиолдолд ийм festive edition тэмээтэй цастай юм. Чагаан сараар хадагтай гарах юм шиг дээ. Тэгээ гол нь хамгийн гол нь ярилцах. Ярилцахгүй л бол хэцүү. Ярилцчихээж л тэгэл асууж байгаа. Ирээдүйд бас амжилттай байна. Эрэгтэй хүнд, эмэгтэй хүнд аль алинд нь нөгөө нэг уунч босох үе байдаг. Аа тийм. Тийм. Тийм үед нь ингээд өөрөө бас дэнслээд тахгүй. Тийм ингээд жоохон хүлээцтэй байгаа л тий. Тэгээ тэгэл хамгийн гоё чинь тэгэл яг хүүхд хэлд ороод хайртай шүү гэж хэлэх л аим. Ээжтэй хайртай, ээжээ хайртай гэж хэлэх л аим. Амар хөөрхөн гэдэг. Хоёрын ингээд бичлэг хийх хүслийг манай нэг танил эгч маань амар хөөрхөн өгөөд жоохон юм харахгүй нэг юм амар тэгсэн. За жоохон гэрэл гээгээ нэмэгдэхтэй, жоохон бичлүүдээ буцаж хийгээд гэтээ. Гэтэл одоо тийм болчиход байгаа юм шиг хүмүүс яг дуртай юмаа хийдэг хүмүүс л илүү их амжилттай байгаа юм шиг. Амжилтаас гадна хүн өөрөө амар аз жаргалтай амьдрах хэрэгтэйсэн.